Гэмт хэрэгс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс мэдээлж байна. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулиас 33 дугаар зүйл. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд иргэдийг татан оролцуулах 33-1. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг хэрэгжүүлэгч нь гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулахдаа иргэдийг дараах хэлбрээр татан оролцуулна. 33-1-1. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд идэвхтэй оролцсон хүн хуулийн этгээдийг урамшуулах. 33-1-2. Гэмт хэрэг зөрчлийн тухай мэдээллийг иргэдээс төлбөртөө авах. 33-1-3. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар олон нийтийн санал санаачилгыг дэмжих. 31-1-4. Төрийн байгууллагын үйл ажиллагаанд олон нийтийн хөндлөнгийн хяналтын тогтолцоог бий болгох. 33-1-5. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр шийдвэр гаргахад иргэдийн оролцоог хангах. 33-1-6. Иргэдээс гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд оролцох баталгааг хангах. 33-1-7. Нийтийн хэв журмыг сахиулах зорилгоор олон нийтийн байцаагчийн үүрэг гүйцэтгүүлэх. 40-р зүйл. Нийтийн хэв журмыг сахиулах зорилгоор олон нийтийн байцаагчийг томилох. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор төрийн бус байгууллага болон баг хорооны засаг даргын саналыг үндэслэн сум дүүргийн засаг дарга, харьяа нутаг дэвсгэртэй эргүүлийн үүрэг гүйцэтгэх олон нийтийн байцаагчийг томилон ажиллуулна. 42. Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хүн амын нягтрал гэмт хэрэг зөрчлийн гаралтын төвшинг харгалзан харьяа нутаг дэвсгэртэй ажиллах олон нийтийн байцаагчийн тоог тогтооно. 43. Цагдаагийн байгууллага олон нийтийн байцаагчийн үйл ажиллагааг мэрэгжлийн удирдлагаар хангах бөгөөд иргэд хуулийн этгээд олон нийтийн байцаагчид энэ хуульд заасан үүргээ хэрэгжүүлэхэд шаардлагатай дэмжлэг туслалцааг үзүүлэх үүрэгтэй. 45. Олон нийтийн байцаагч нийтийн хэв журмыг сахиулах талаар дараах эрх үүрэг хүлээнэ. 45-1. Хууль тогтоомжийг иргэдэд сурталчилан таниулах. 45-2. Нийтийн хэв журам сахиулах талаар нутгийн захиргааны болон цагдаа төрийн бус байгууллагаас зохион байгуулж байгаа ажилд оролцох туслалцаа үзүүлэх. 45-3. Хариуцсан нутаг дэвсгэртэй гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, эргүүл зохион байгуулж, илэрсэн гэмт хэрэг зөрчлийг таслан зогсоох арга хэмжээг авах, холбогдох байгууллагад мэдэгдэх. 45-4. Гэмт хэрэг зөрчлийг таслан зогсоох, хууль бус үйлдэлээ зогсоох, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, зөрчлийг арилгуулах тухай шаардлага тавих, баримт бичиг шалгах. 45-5. Гэмт хэрэг зөрчил үйлдэгдэж болзошгүй нөхцөл байдлын талаар холбогдох байгууллага албан тушаалтанд мэдэгдэх. Гэмт хэрэг зөрчил үйлдэгдсэн эсвэл үйлдэгдэж болзошгүй шалтгаан нөхцөлийг арилгуулах. За, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд олон нийтийн оролцоог хангах бүлэг энэ одоо гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хуулийн нэг багцтай асуудал болж орчихсон. За, энэ маань иргэдийг гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажил яаж татсан оролцуулах вэ? Яаж хамтарч ажиллах вэ? Мөн одоо хэвлэл мэдээллийн байгууллагыг одоо энэ гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх яаж оролцуулах вэ? Төрийн захиргааны байгууллага, нутгийн захиргааны өөрөө удирдах байгууллагуудыг энэ одоо урьдчилан сэргийлэх ажил яаж оролцуулах вэ? Энэ чиглэлийг одоо мөн энэ хуулийн дээр тусгаж өгсөн. За, иргэдийг гэмтрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд идэвхтэй оролцсон хүн хуулийн этгээдийг бидэд урамшуулах хэлбэрийг тодорхойлж өгсөн. За, хоёрдугаарт нь гэмтрэг зөрчлийн тухай мэдээллийг иргэдээс бид нар төлбөртэй авах. Энэ одоо зохицуултыг энэ хуулиар зохицуулж өгсөн. Яагаад гэвэл одоо тодорхой төрлийн гэмт хэрэг зөрчлийн одоо мэдээллийг, за, гэмт хэрэг зөрчлийг үүлдэж байгаа болон үүлдэхээс бэлтгэж байгаа болон энэ тухай мэдээллийг одоо иргэдээс төлбөртэй авах. За, энэ асуудлыг бол хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн, за, мөн одоо сангийн яамны гишүүд одоо хамтарсан батлсан, сангийн сайдын хамтарсан одоо батлсан тушаалаар энэ асуудал зохицуулагддаг. За, 3 дугаарт нь гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар олон нийтийн санал санаачлал дэмжих гэж байгаа. Энэ маань одоо энэ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд нэвтрүүлж байгаа тэргүүн туршлагыг бид нар иргэдийн одоо хэрэгжүүлж байгаа тэргүүн туршлагыг одоо авч хэрэгжүүлэх. За, мөн шинэ санал санаачлалыг
одоо нэвтрүүлэх энэ ажлыг зохион байгуулах тусгсан. За дөрөвдүгээрт нь төрийн байгууллагын үйл ажиллагаанд олон нийтийн хүндлэнгийн хяналтын тогтолцоог бий болгох гэж байгаа. За энэ маань одоо гэмтрэг зөрчлөөс урьдчилан зэрэглэх ажлыг зохион байгуулж байгаа, хэрэгжүүлж байгаа чиг үүрэгтэй байгууллагууд дээр одоо хүндлэнгийн хяналт одоо иргэдийн одоо хяналтыг энэ одоо хуулиараа зохицуулж өгж байгаа. Энэ нэг талаасаа иргэд маань энэ гэмтрэг зөрчлөөс урьдчилан зэрэглэх ажлын зохион байгуулалтанд оролцох одоо эрхтэй гэж ингэж тусгаж өгсөн байгаа. За мөн одоо нийтийн хэмжээ рүү сахиулах зорилгоор олон нийтийн байцаагчийг томилж ажилуулах гэж байгаа. За энэ маань одоо тухайн төрийн бус байгууллагын болон тухайн одоо баг хорооны засаг даргын саналыг үндэслэж одоо олон нийтийн байцаагчийг тухайн жилдээ одоо тоог нь баталж томилж ажилуулах. За олон нийтийн байцаагч гэдэг маань гэмтрэгтэй тэмцэх одоо хэмжээ рүү сахиулах урьдчилан зэрэглэх одоо үүргийг энэ хуулиараа олгосон эрх үүргийн хэмжээнд зохицуулах ийм үүрэгтэйгээр энэ хуулийн дээр тусгаж өгсөн.